Заамаа нүби гитарчин Батгүй байна. Fire хамтлагийн соло гитарчин байгаа. Тэгээ би 2006 онд эхлээд гитара тоглож эхэлсэн. Тэгээ одоо нийтдээ өнөөдрийн хүртэл 16 жил ерөнхийдөө тоглож байна. Маа гэрт аав жоохон бахт айгүй олон диск CD нэг байдаг байсан. Тэгээ дотроос Guns N' Roses, Michael Jackson гэх мэт CD-нүүдийг сонсоод тэгээд ерөнхийдөө би айгүй тоглоом тоглох дуртай хөөхтэйсэн л та. Тэгээд аим шигний тоглоом тоглож, Silent Hill-гээд кино байдаг шүү дээ. Тэрний тоглоомыг тоглож гад. Тэгээд ингээд тоглож явах явцд ингээд янз бүрийн ай явдаг. Тэрэн дандаа гитартай. Тэгээд тэр тоглоомыг яг даваа дууссан чи айгүй гоёа яваад бас. Тэгээд ерөнхийдөө ингээд гитарын бүр ингээд улам сонирхол яц багасаа ер нь нэг тийм гитаранд дуртай сонсох дуртай хүүхэд байж гад анхны гитарыг бол манай ээж авч өгчсэн одоо цэцэг төв байж штэ тэнд гитарын дэлгүүр байдаг одоо ч гэсэн байгаа хаа тэндээс анх гитар авч өгчсэн тэгээ тухайн үед нэг 150 мянган төгрөгийн гитар байсан тэгээд анхны гитараа тгийж аваал тэгэл би ч айгүй их тоглодог байсан шүү дээ. Ер нь бол ер нь ихчлэн гэртээ тоглоно. Тэгээ найз суудтай гитар хөгжим сонирхдаг найз суудтай болоод орцсон дээ айгүй их тоглоно, гадаа тоглоно. Ээ янз бүрийн хүүхдүүд цоглол, охтууд цоглоно. Тэгээл байждаг гэсэн дээ. Би ер нь бол гитар анх сурч эхлэв. Ер нь жоохон Монгол тоо гэхээс илүү жоохон гадны аянууд за ялангуяа тэр Guns N' Roses айгүй их тэгж бүр яг адилхан тоглох гэж айгүй их хичээдэг байсан. Тэгээ одоо миний багш баг одоо юу гэмээр Guns N' Roses хамтлагийн гитарч слэш юм одоо YouTube багш юм шиг. Тэгээ тэр хүнийг ингэж үзэж хаарч дуурайч одоо тэгж л ер нь бол одоо гитар сурах эхлэе бол тавьжсэн. Тэгээ яванда тэрнээс хойш ингээд өчнөө юм бас өөр гитарчд байдаг юм байна гэл улам ихээр судлал ухаж үзээр гад яг тэр дундаас би өөрийгөө олж авсан гэх юм уу та. Тэгээ манай Монголд ерөнхийдөө мэрэгжлийн гитарын сургууль анг гэсэн юм ер нь угаас байхгүй л дээ. А хэрвээ яг тийм юм сурыг гэж бодож байгаа бол угаас гадагшаал явахаас өөр сонголт байхгүй. 2006 онд ерөнхийдөө за гитара сураад гэр орц гадаа гээл сураа авчихсан. Тэгээ энэ хооронд зөндөө олон найз суттай болоо тэгээд одоо хамтлаг угаас нэг хамтлаг бүрдэх маягтай болоод ирчихэж байгаа. Тэгээд тэгж яваад 2007 онд Playtime-д анх удаа орж үзчихсэн. Тэгээ яг Playtime-д орох одоо зорилгоор гэх юм уу та хамгийн анхны хамтлаг маань бүрдчихсэн. Тэгээд энд бол одоо хүмүүсийн мэдээр бол Дуучин Наки бид нарын орцсон хамтдаа нэг хамтлаг болоод тэгээл нөгөө Guns N' Roses cover-лал Sweet Child O' Mine тэгээд Don't Cry энэ хоёрыг cover-лж орчсон би тийм. 2010 онд Cocoon Beat гээд амд хөгжмийн наадам болжсэн тэгээ тэрэнд орчихсон. Би тэгээд тэгээ тухайн үед гитарч өөжгөө ах тэгээд мөксэй хаах, рок мөксэй хаах гэдэг шүү дээ. Тэр хүмүүс ингээд шүүжсэн тэгээд тэгээ бид хэд чинь нэг хайрын дуу моо зохиож ороод тэгээд тгийж орчихсон. Тэгээд тухайн үед дан гитарч нараа бас соло гитарын төрлөөр ороод тэгээ шилдэг гитарч гисэн шагнал авчихсан тэр үед. Тэгээ 2011 онд болохоор Motorway гээд манай метал найз бас хамт нэг хамтлаг болоод орох уу гэж санал тавьад.
За, ингээ метал хамтлагтай бас болж исэн. Тэгээд 2014 онд би яг Fire хамтлагтай үндсэн гишүүнээр орж исэн. Тий, ер нь бол 14 онд ч угаасаа л би бол ер нь бол өөрийгөө одоо гитараар бол шийдсэн лээс л одоо амьдрал гэдгээ. Гэ яг энэ гитар хөгжим бол миний амьдрал, одоо миний хобби, ажил амьдрал болцсон юм байна гэдгээ аль хэдийн ойлгоод тэгээд явж исэн. Тэгээд манай Fire хамтлагийнхан за миний өмнө байсан манай очгийн ах хамтлагаас ингээ болоод тэр үед манай хамтлагийн ах нар маань ерөнхийдөө намайг одоо харцсан байсан гэх юм уу. Тэгээд за Батгүй ингээ хамтлагтай авъя гэж тэгээд шийдсэн л байсан юм шиг байна. Тэгээд ерөнхийдөө надтай холбогдоод 2014 оны яг ерөөсөө 1 сараас эхлээл нэгдэж эхэлчихсэн. За надад бол цахилгаан гитар байгаа, акустик гитар байгаа, бас нейлон хуцтай гитар байгаа. За энэ гурвын хувьд би илүү цахилгаан гитартай илүү одоо сайн гэх юм уу да. Яг энэ гурваас бол би илүү цахилгаан гитартай илүү ойрхон илүү энэндээ дуртай. А нейлон хуцтай гитаранд бас их дуртай. Тийм их зөөлөн дуурдаг. А акустик гитар надад жоохон хатуу санагддаг. Утсан ч хатуу, бас дууралт нь юу нэг жоохон хатуу санагддаг. Онцлогууд нь гэх юм бол акустик гитарын утас нь илүү бас хатуу байдаг. Тэгээд цахилгаан гитар бол ингээд нугалж муглаарай, амаг үзүүлэн байдаг. Тэгээд яг энэ цахилгаан гитаран дээр соло тоглоход илүү одоо яг гоё тэр хүний нюанс одоо мэдрэмж илүү их гарч ирдэг. Яг соло төрөлтөө. А акустик гитар дээр бол ерөнхийдөө аккорд цохох талтай. За сүүлийн үед бол finger style гэж ийм урсгалаар залуучуудаас их тоглож байгаа. Нейлон хуцтай гитар бол ерөнхийдөө фламенко гэд стил үүдэг. Энийг тоглоход илүү гоё сонсогдно. Бас классик тим юм тоглоо. За миний санджаар за сүүлд бол нөгөө юу сайн нөгөө татар люминогийн тоглолт стадионд болсон тоглолтын дээр татарын нөлөөс туссан хайр гэд тэр дууг Gypsy King гэд тэр хүмүүсийн одоо юу аяг татар хамтлагаа ашиглаж тоглосон байдаг л та тэр нөлөөс туссан хайр дэр. Тэгээ тэрэн дээр угаасаа яг нэлээд хоцтой гитараар тоглолдог байхгүй. Тэгээ яг тэрийг нэлээд хоцтой гитараараа тоглож исэн. Тэгээд тухайн үед мөч тэр стадионд бол хүмүүс амар гоё хэсэн шүү дээ. Тэр уур амьсгал юм уу. А педалны хувьд гэх юм бол гитар гэдэг чинь цахилгаан гитар тоглоно гэдэг чинь өөрөө ер нь бол бараг л тийм инженерийн асуудал болчиход байгаа байхгүй. Ингээ олон юм педал цуглуулна, яг өөртөө хэрэгтэй дууралтаа цуглуулна. Тэгээд цахилгаан гитар ер нь аюу асуудалтай. Одоо нэг газар очиод тоглох бол тогн залхаар ингээ тогны мас орох жишээ. Тэрийг ингээ байхгүй байх юм бол Монгол улсын тогны асуудал хүртэл нөлөөлдөг байхгүй. Газардуулга энэ төр гэж. Газардуулга байхгүй газар бол аим шумтай хэцүү байдаг. Байх жишээ нэ. Тэгээд тэр бүгдийг яаж зохицуулах уу гэдгээс эхэллээ. Тэгээд би бол яг өөрийнхөө энэ эд хэрэгсэл юмнуудаа зарим нэгэн тэмцээнд ороод за тэмцээнд ялж малал шангилын мөнгөөр нь ч юм ингээд цуглуулж аваад тэгж цуглуулж гисэн зарим нь өөрөө ингээд алсан мөнгөөрөө цуглуулж аваад цахилгаан гитар хэрэглэн гэдэг чинь бас аюу их санхүүгийн асуудалтай бөө юм цогцолно ерөөсөө. За. Энэ гитар бол миний анхны цахилгаан гитар. Манай ах энийг Японоос явуулж ирсэн. За яг хидээр явуулж исэн мэлж исэн мэдгүй. Ямар ч юм энэ миний анхны гитар болохоор миний хувьд аюу үн цэнтэй санагддаг. Yamaha-гийн Pacifica 921 гэдэг цаг үеийн гитар. Тэгээ юм. Эндээ юу ачдаг.
энэ уртын төмөрөдтэй одоо энэ. Энийг хийгээд гээд энэ болохоор нөө хүмүүсийн ярдгаар болго инглуулагчл гэдэг. Яг гитарын нэршлэр бол энэ Floyd Rose гэдэг нэртэй. Тэгээ энэ яадаг вэ гэхээр ингээд доош нь дарах юм бол ингээд уцаа суулдаг байхгүй. А хэрвээ дээш нь татах юм бол уцаа чангалдаг. Ингээд дээшгээ чангална. За энэ бол volume нь, энэ тон. Энэ болохоор одоо энэ pickup энэ соронзон хуваарлдаг юм. За энэ гитар миний анхны гитар. Эндээ их дуртай, хайртай. Хэрэгэлтгүй ч гэсэн аюу хайртай. Ер нь бол эндээ. За гитар тэгэл за миний сэтгэлээс гарч байгаа хөг аялуу, миний хобби, ажил амьдрал. За гитар бол хамгийн гоё төгс би хаатай одоо эмхтэй хүн шиг ч юм уу. Эсвэл бол миний хамгийн сайн найз цаг үргэлж миний дэргэд дандаа л байждаг. Гитараар гоё аялуу их шиг одоо нэг бол ийм уянгалаг байж болч нь эсвэл бүр сүртэй хүчтэй сүр хүчин илэрхийлсэн дууралт ерөөсө бүхэл дууралтыг гаргаж болно. Уйдгар гоног эсвэл аз жаргал, хайр дурлал, эсвэл за дайн ч юм уу, дайн тулаан ерөөсө хүч чадал бүгдийг гитараар илэрхийлж болох тийм төгс хүч юм гэж би боддог. Манайхан ерөөс нэг тийм Монгол ихэнх хүмүүс нийлэн хүмүүсийн нэг юм боддог бодлого шиг байна. Ерөөсөө гитарчин гингүүтл нэг тийм орцны гитарчин шиг юм бодоод байдаг шиг. Тэгэл нэг гитарчин гингүүтл баг хүссэн дууг ингээд тоглолцдог нэг юм. Тэгэл тоолн гингүүтл нөгөө тийм соол биш зүгээр нэг юм орцны аккорд барайл нэг тоглоал баг тэнгүүт баг шүтдэг ч юм аа. А эсэргээр нөгөө илүү өндөр төвчний юм соло моло явангууд чинь баг ойлгохгүй ингээд юу яваад байгаа юм бол гэе баг гайхаад идэх. Тэгэхээр энэ нь юу гэж хэлж байгаа нэхэр хүмүүс ер нь манай Монгол хүмүүс нийтдээ хөгжмийн боловсролоо нэлээд сайн дэвшлүүлэл их зүгээр юм уу гэж хардаг. За ерөнхийдөө гитар яг гоцолж байгаа артист хүний хувьд хүмүүст хүргэе гэвэл угаасаа тийм тодорхой хэмжээнд ер нь жоохон урагшаа гарч өгөх хэрэгтэй байдаг. Тэгэхгүй бол хүмүүс маань ерөнхийдөө жоохон тийм хөгжимчин хүмүүсийг манай одоо гадны улсуудад харьцангуй өөр илүү ойлгох мэддэг. Манай нөхцөлт бол хөгжимчин хүмүүсийг аюу тийм арын фон гэж хард юм шиг байна. Нэг төдийл нэг тоод хөгжим юм да. А яг хөгжим сонсох дуртай илүү онцлж хардаг. Тийм хүмүүс бол ерөнхийдөө гитарчин байна уу, мөнгөрчин байна уу хамаагүй яг тэр хүмүүст нь хандаж гоё байш шүү гэж хэлдэг. Тэгээ ер нь тийм байдаг. Аа зүгээр сүлд би жишээ нэг газар тоглож байхад ер нь нэрсэр таарлддаг л даа. Ингээл та ястаа гитара тэгээ. Миний фэн, би таны фэн одоо би ойл гадаадас тэр хүнийг Монголоос энэ хүнийг хоёрыг л барыг сонсоод үлдэх үлдэг гэл. Тиймэрхүү яриа мэрэ ингээл хай ярддаг тийм юм сэтгэл одоо фэнүүд тийм юм таарлахад бас их гоё байдаг. Дон учир зүггүй нэг гитарчин хүн гэж амар их фэн юм байхгүй ч гэсэн яг юм чанартай юм фэнүүд одоо ийм сонсогч нар таарахад аюу тийм сэтгэл төр нь маш гоё. Хөгжим ер нь тэгээд хөгжим байхгүй бол одоо дэлхийн ертөнцийн чинь аюу өөртөртэй байх байлгүй дээ. Тийм болохоор ямар ч хөгжим тодорхой хэмжээнд хүмүүсийн амьдралд ийм гоё өнгө оруулж байгаа бах гэж бодож байна. Бодод үзэлтэ нэг гоё кино үзчихэд тэр нь ингээд
хөгжимгүй зүгээр л дан яриа гараад байгаа л тэр ер сүртэй үзэгдэхгүй шүү дээ. Бараг л кино гэдэг чинь бараг л одоо юу гэдэг нь. За 50% дүрс 50% нь бараг л дуу хөгжмөр тэрийг ингэж сүртэй болгож хүнд хүргэж байгаа нэг зам болчихж байгаа байхгүй. Тэгэхээр хөгжмийн боловсрал бол яалтчгүй чухал. Ер нь хүмүүсийг бол тийм олон юм сонсч олон юм ингэж сонирхож үзэж байгаас гэж үзтээ. Одоо жишээ нь магадгүй за нэг хипхоп сонсдог залуу эсвэл нэг нийтийн дуу сонирхдаг хүн байлаа гэж бодоод тэр хүмүүс ингээд өөр юм сонсох лэр аюу хэцүү байдаг ч юм уу. Одоо нэгэр за нэг амт хөгжим рок сонсохоор хэцүү байдаг ч юм уу. За амт хөгжим дотроо хүртэл тийм байна. За ингээд pop альтернатив сонсдог хүмүүс нь ингээд жоохон хүндрээл хэрэгөт сонсч чадахгүй хэцүү байгаад байдаг ч юм уу. Гэхийн оронд ерөнхийдөө аль чиглэл урсгал руу аль болох орж үзээд за метал хөгжим байлаа гэхэд за энэ метал хөгжим тоолоход юу ямар хөгжим орд юм бэ гэдгийг наандаж нэг мэддэг л байх хэрэгтэй гэж боддог байхгүй ямар ч хүмүүс зөндөө олон хөгжим баг. Ер нь бол энэ бүгдийг тодорхой хэмжээнд нэг тийм хүмүүс энгийн хүмүүс зүгээр мэдчих хэрэгтэй гэж боддог байхгүй. Тэсний тухай миний бодлол ерөөсөө юм шүү дээ. Зүгээр хамгийн энгийнээр хөгжимтэй холбохгүй яарсан ч болохоор тийм бодлоод байна. Яаж нэг юм за зүгээр л одоо нэг арслан бай гэж бодлоо л та. Одоо 90 арслан одоо за хандгаа ч юм уу юм амтнуудаар зүгээр жишээ аваад ярахад юм 90 хүйстэй юм амтнууд юм сүрлэг байдаг шүү дээ ер нь. За зүгээр арслан тэр үс мөс нь ингээл урт юм сагсгар сагалгар байхтай амар сүртэй ой харагддаг шүү дээ. Гүү тэр 90 арслан ингээл үсээ нэрв усаа хийчихвэл тэгэл нөгөө юм эрслэн гэдэг штеп. Тэрэн шигэ болчихно штеп. Ингээл нэг тийм сүргүү хараг. Намаг жоохон бахт тийм байсан. Тамирыг ч гэсэн жоохон бахт тийм лсэн бах. Ингээд хүүхд сурагч гэхээр бүгд богинохан үстэй байх ёстой гэл ерөөсөл. Жоохон үс нь ургаад ирэнгүүтэл сургалтын ал хичээлийн эрхлэг чинь орж ир цагнаал. Зөв чи үсээ авахгүй бол сургуулиас хөөгдөн хичээлдээ явахгүй шүү гэдэг ч юм уу. Ийм нэг тийм хитрхи хүний одоо гаднах үзмж рүү хандсан байдал ер нь бол байдаг байсан баг. Одоо бол харцсангүй гайгүй болж байгаа баг. Гадуур урт төстэй залуучууд зөндөө их байна. Сахалтай, сахалмал тавьсан. Тэнгүүд тэр бол ерөөсөө л хов хүний л асуудал байхгүй. Урт төстэй байна уу, сахалтай байна уу, халдсан байна уу? Ерөөс хамаахгүй. Бараг халдсан байх төртөл бараг л бас тэгж боддог шүү дээ. Шорон моронгийн гар юм уу? Шивээстэй байгаар л тэгж боддөг гэж юм уу. Одоо харцсангаа бас гоё болоод тах шиг байна. Гэхдээ бас тэрийг ингэж хүлэн зөвшөөрдөг хүмүүс таарлаадаг штеп. Хүүхэн шиг мөнхэн шиг урт өстэй байна мэн. Өөрийнх нь бие хааны явж байгаа хэв байдал маяг тэг үс сахлан зөгчин үү зөхгүй байна уу. Тэгэл тэрэндээ тааруулаад ер нь ямар ч хэлсэн болж байгаа юм. За өөрөөр бол би бол ер нь бол баг үсээ засуулахаас залхуурдаг гэх юм уу та. Надад айгүй хийх ажил урд их хийх юм их байдаг. Үс богинохон үстэй хүмүүс чинь тэгдэг шүү дээ. Сар болгон л засуулах хэрэг гардаг. Зүгээр хамгийн хошин байдлаар ярил бас тийм байж болж байгаа юм. Зүгээр л тэгдэг. Аа за бас тэгэл гитар метараа тоглоод бэлтгэл хийсээр гал нэг өрөөндөө байсаар гал нэг яга хар хувцас юмс тийм баг хувцас угаахаас талхаар. Ер нь баян бэлтгэл хийгээл үс чинь ч орохгүй үс мэс нь ургаал нэг хар савхтай байж тэг рокуд чинь баг тэгж ярддаг ч бас тийм хошин яриа байдаг. Бараг л тгээ ойлгочих бас бол. Гитарчин хүн юу итгэв вэ гэхээр ерөнхийдөө бас өөр олон уран бүтээлчтэй хамтарч ажилладаг. Одоо би өөрөө ч бараг зарим сандгүй юм. Аюу олон дууны гитаруудыг тоглосон байдаг хөөхгүй. Одоо за хамгийн тод санахаар бол нөгөө топлайн гээд хамтлагны зүудний дагын дууг сэргээж дуулсан шүү дээ. Шинээр тэрний гитарыг би тоолж исэн. За Накигийн нэлээ хит нон дээр тоолж исэн. Сарагчийн 1-2 дуун дээр тоолж исэн. За Татар Люмино гэх мэтчлэн ер нь тал талын урсгал болгон дээр ерөөс гитар хөгжим дандаа ишгэлж орж ирдэг. Одоо гитарчин хүн гэхээр ерөөс ганц хамтлагтаа тоолол
Тэгээл ерөөсөө нэг баян гард долоол байждаг хүн гэж бас ойлгож болохгүй. Ерөөсөө бүхэл уран бүтээлчтэй хамтарч тоглоно. Заримдаа урагшаа гарч соло өөрийнхөө юмыг тоглох үедээ тоглоно. Бараг бүх монголчууд бараг л болдог шүү дээ. Бүгд л караоке орол болдог шүү дээ. Аа, гитар за банзан гитар нэг орцсонд ингээд тоглож байгаа мэрсэр байдаг. Аа, мэрэгжлийн гитарчд бараг л Монголд нэг гарын 10 хорон дотор л бараг байгаа да. Тэгэхээр энэ зүйл ямар хэцүү юм бэ? Ямар хэрэгтэй юм бэ? Энэ ер нь хөгжимчд гэдэг хүмүүс нийгэмд яг ямар чухал юм бэ гэдгийг ер нь бол энэ хөгжмийн нийт боловсролыг дэмжлүүлж байгаа юм ер нь бол хүмүүс ойлгох байна. Тэгээ ойлгоод ирэхээр энэ хүмүүс хөгжимчд маань ерөнхийдөө нийгэмд эзлэх байр суурь хийж байгаа бүтээлүүд нь ямар чухал байд юм бэ гэдэг нь яваандаа ингээд дээшээ гараад ирэх байх гэж хардаг.